Монгол нутагт мэн амар амгалан цогцолсон намрын тэргүн сарын шин дээрх нүүдэлчин Монгол төмөн соёлын наадамдаа хуран чууллаа. Манай улсын жил соёлын наадмыг 3 дахь удаагаа хийж угаж, бүс нутаг олон улсын хэмжээнд өргөтгөн зохион байгуулж байгаа нь анхных нь юм. Налайх төргийн нутаг тайж хайрхны ар хөндөд 3 өдөр үргэлжилсэн нүүдэлчин 2023 олон улсын фестивалд нүүдэлчин төмний үр сад өв соёл уур авьяас ахуй бүхнээрээ наадан цэнгэлээ. Энэ өдрүүдэд их газар ивэж итүгэн тэнгэрд этгэж нар хурдагширсан наадмын өнг үгүйлэхэд урсамжийг улам бүр тодтогсон юм. За би Завхан аймгийн Сад Маргац сумын хүн байгаа. Тэгээ одоо ингээд удаастай сундаа сайхан амьдарч одоо өнөөдөр бас энэ сайхан фестивал нүүдэлчин наадамд оролцож байгаадаа баяртай байна. Хоёр дахь удаагаа нодн тэрэлжийн сайхны сарвчдаг газар оролцож бас сайхан амжилттай оролцож сайхан энэ өв уламжлагч энэ сайхан нүүдэлчин наадам энэ олон 21 аймаг зэрсэн энэ сайхан олон улсуудад суудтаа уулзаж өвдөж сурах юм а сурч яваад хойш үедээ уламжлуулах юм а ярьж хөөрч ингээд сайхан мэдж харж маш сайхан ингэж оролцож явна. Тэгээ би цаашдаа бол энэ хүүхдүүд сургам хүмүүжүүл хүүхдүүд болон энэ нутгийнхаа ард түмэн нутгийнхаа олон хүүхдүүдэд бас энэ орон дээр очир байна хаархан Баатар онгийн Бардан цагаан халивун Сэкэт бар гэсэн сайхан дуунууд тэрнээс тэр дуунуудаа бас өв уламжлуулах татвар бас нэлээд хэдэн жил одоо ингэж яаж байна ажиллаж байна. Тэгээд одоо хойч үеийн одоо манай аав ээж маань одоо манай хатан маам маань одоо Чой Сүмб гэж хүн байсан. Манай ээж маань одоо Монгол улсын хатан ээжи мөн гэдэг хүн байгаа. Бэр Ралхжуака гэдгийн одоо хашуут гэдэг хүн байна. Тэгээд миний ээж аав хоёр бас сайхан дуулдаг. Бүгдээрээ бид ихээсээ 15 удаа сайхан энэ өв уламжлах хэмиг 15 удаа дуулж уртын дагаа дуугаа дуулж ардын сайхан дуунуудаа дуулж хойч үедээ хорим найр дорцож одоо бүгдээрээ хамтдаа сууж агаад сайхан уртын дуугаа дуулж тэр уран цогцолсон хүмүүст одоо уртын дуугаа танин мэдүүлэх тэр уртын дууны төрлөг гэж ямар байдгийг тэр төрлөгийн сайхан хамтдаа сайхан зааж өгч ингээ өдөө хүртэл би одоо 60 гэдэн 65 6-аас хүрч जैन тэгээ би бас одоо энэ өв уламжлах хий наадамд оролцоод энэ өв соёл ямар байдгийг энэ Монголын ард түмэн ямар сайхан өв соёлтой юм гэдгийг одоо эндээс харж мэдж хойч үедээ энэ энд явж байгаа бүх Монголын ард түмэн бас энэ өв соёлын наадамд баян оролцож үр хүүхдүүдтэй ацсан нэртэй сайхан юм сургаж өгч яваасаа гэж бас та өнөөдөр энэ цаг наадамд оролцож явж байхдаа бас ингэж харж бас ингээд бодож суулаа шүү дээ хүмүүс. Нутгийнхаа Монголынхан ард түмэндээ үр хүүхдүүдтэй хойч үедээ ацсан нэртэй үйлмжлүүлэх гэж бас аавдаа ээждээ хадам аавдаа бас ингэж нэг сидгээ гаргаж бас сайхан сидгээ гарсан Монголынхан ард түмэндээ ирүүлэнг саруул сайхан байж манай орон дээр очир байна оргил шиг ажил үйлчлэн дагнаан өөдөө дэвчин дэлгэрч байхын өлзий тэрэлийг өөдөөд нь өргөн нэвшүүлээ. Hello. Oh.
Энхүү уугуул их нутагтаа угсаа соёлоо дэлхийд гайхуулж Монгол туурхтын ард түмэн маань 3 өдөр өргөн дэлгэр сайхан наадлаа. Эх орныхоо 408 зөвсөөс хүрэлцэн ирсэн соёлын бие тусвын олон төрөл зүйлийг түгээн дэлгэрүүлж, сурталчлан таниулж, сохон байгуултаа оролцсон Баян Хонгор, Баян Улгий, Дархан Уул, Дорнод, Төв аймагуд шилдэгэр шалгарч цом бадламж гардан авлаа. Мөн гадаад улсаас зорин оролцсон төлөөлөгчд бадламж хүндэтгэлийн цом гардан авсан. Өн эртнээс өрөө хүртэл түүх соёлоо бүтээн баяжуулж ирсэн Монгол туурхтын улсуудын өв соёл дундаршгүй арван билээ. Дараа жилийн дэлхийн соёлын наадамда ганцэг дүүрэн учрын золгохын өрөөлөөр энэ удаагийн наадам маань өндөрлөж байна. Мөнх хөх тэнгэр ивэх болдог байна.